To it. Do your thing like it ain't nothing to it. Shake, shake, shake that ass, girl. Зин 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 зин. Тэндээс ав. Би зү яа. Би чалаа. Ингэцэг судлаж. Нэг авмаар байна. Ээ, Бадран байна. Баярлалаа. Йоо, аймар тэр мөнгөө толгоос хэрэгчдэг юм шүү. Дэлб дэлб, харин тийм, энэний утас бүр хоёр дугуурлаа. Олон хотын 200 дугаар хөлөг буй хөдөлгөөн. Зорчигчийн олон хотын 2 дугаар хөлөг буй хөдөлгөөн. Бид хэдийн вагон энэ байна. А хамаа. Голын сарлаг ороод ирнэ. Чи түрүүн дээр бичлэг хийгээгүй ингээ яваад л бодлоо. Вагон гоё хоосорчлоо. Ингээд гоё хоосон. Би чадахгүй шүү. Хач. Гоё. Ямар гоё царайлгууд юм бэ? Цаад гараач. 12 Оруулаач гэвэл Тэгээ одоо дадаш намайг оруулаач. Оруулсан шүү дээ. 9. 13. Hey. Бодоггүй царай. Э, ингээд холбоо. Оо, би ямар амар цагаан юм. Юу маш. Одоо би арай. Би чи наа чи яаж хоолой Миний ясаж бүгүнж. Ингээд. Гудуулаас унтаалаа. Чихэвч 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 амаа чихэвч. Би бол чихэвч ярих ажлын нүрээ. За төөр шүү. Нааг дагаа. Би бүр вагонд сууж байгаа. За, бид хэд газартлаа биш ээ буулаа. Газартлаа юу. Сайн уу, сэлэгчүүд ээ. Явсан шүү дээ. Та хэдийг унцах бид хоёр зөндөө явсан. За, яг бид хоёр зөндөө явсан. Тэгээ дундуур нь дарж байгаа хэдэнд би чемоданаа авахаас бүх хувцас гаргаж ирээд хэлсэн дээр нь нүүрэн дээр тавиад ирсэн. Чемодан хоосорсон. Оо, энд байж. Хайчих гээд. Баярлалаа. Гоё хийсэн шүү. Би энэ чи юу гэж олчих вэ? Тэр парадных нь асуудал хогнуудаа яах вэ? Хогоо хаях юм бол ёо. Хаана гэдгсэн бэ? Аймар өдөр байна. Хойш хойш хойш. Ийшээ суугаад байна. Ээжи. Хэдийгэрээ. Аймар сайхан болчих. Одоо ч халуун цай ууж гоё. Аа нүс даахгүй. Яагаад аймар биш? Муухай дизель өндөртөө толгой өвдөд юм. Энэ нэгний олон манай идэх шүү гэж. Би нэг хатгаа ажиллахгүй яа юм бэ? Удвал яагаад? Удвалаа яагаад? Үгүй, зүгээр 100-ныхаа захиалгыг тэнд өгөх юм шүү. Дээшээ яваад зузаан жинхэнэ маш хүлээв би нэг. Энэ өглөө аим жоо. Энэ од эрт ядчих тэг үе үе бас. За болно. Болно. Яа хийгээд байгаа юм. Наадмаас даваад очих үед багш үйлээ. Яах яах таны ах нөгөө нэг. Би яг орыг гэсэн ч бас түчи тийм. Яах вэ? Сэлгийн унтгаа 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 бай. Баг даруулсан шүү дурагчдаа. Гоё нөө. Гоё. Муухай. Гоё нөө. Учрали. Пүүжээс юу лээ? Пүүжээс биднээс сов. Шоу. Би өглөө болгон 6 цагт босч зайсан толгой дээр дасгал хийдэг байгаа. Йоо баялаа. Үүгээрээ би сарын дотор 5 хил хасаж чадсан. Үу яа баялаа. Сарын дотор 5 хил хийж Өдөр болгон сонголт хийж би ингэж авгай махаа алга болгохын тулд дасгал хийдэг байгаа даа. Аа, энэ бичлэг хийж байгаа. Энэ худлаа бураа 6 цагт боссон. Авгай махаа алга болгохын тулд. Баярчлаа.. Сүхбаатарын талбай гэнэ. Манай хэдэн эргүүн юмнууд автобусан да. Бай. Хоёр царайлган гадаа. Ямар гоё чимээгүй намуухан гоё юм бэ. Шувуу муу жиргээ сайхан юм уу? Сайхан юм уу? Сайхан сайхан сайхан. Гоё нэг гар мараа явцаач тээ. Хаанаас эхэлж байна? За баруунаас эхэлж. Маллуудаа. Ингээд дургуур гэдэг аятайхан бай. Ингээд малаараа дуудаад байж. Зүгээр таллаад байгаа юм уу яагаад баяртай. Баяртай. Аль эдний буулга. Вау, таа ямар гоё үзэмжтэй гоё юм бэ. Байгаа газрын. Би аймар сэрүүн унтъя гэхээр сэрүүн би оддоос бас унтж чадсангүй. Хоолой идэж гинэ. Эцэг ингээд нөгөө хөдөлдөг ингээд. Байгаль харуул байгаль бүр юм. Аа үдээр Тожин насан дунд ингээд сууж манай автобус зөндөө байна. Одоо хайчих юм нэрээ. Байгаль сайхан май. Энэ ингээд тэр Энд байсан байхгүй бүр хоёр тал тал руугаа хардаг. Эмар нөө. Одоо юу вэ? Зураг бичлэгийг найз гоё явуулаад найз эмэт ирчих. За. Идэхэд танил. Энэ залуу. Үсээ буулгаач гэж. Чиний аргач биш шүү зүгээр очиж байгаа гэж. Аа бид эдэг буухад манай автобус ирсэн хүлээж ирсэн. За дуулаарай найзтай. Үрдээ дуулаа та нар дуулаач. Мэдэхгүй байна. Ямар ч хамаагүй эсвэл дуудвал. Гадаас одоо та нар өөрөө ээжийн тухай дуудвал. Ээж нь лүү? Ээжийн дуу. Ногоон торгон дээлээрээ хичнээн жил гоёлоо доо. Мэдэхгүй юу? Миний хамгийн хөөрхөн гээд санаж Миний ээж хамгийн хөөрхөн бол. Би тэд амар юмнуудаа үзээд дуусаад амралтын газар руугаа явахаар. Хүүхдүүд өгч байгаа би өөрөө идэхээр. Манай багш нөгөө ээжнээс мах ногоо хоол ундынхаа бүтээгдэхүүнийг зүг авч байгаа. Би тэд энэ дэлгүүр дотор. Баянас. Би ихэд би чаддгүй ба. Тэгэхээр би ээж матуу гоё явуулчихсан. Би чамтай яагаад. Гоё юм байна. Миний бүр Тэгээд орооход тийш болохоор хэр зэрэг сэрэг хоолно. Ва. Тийм ээ. Хэдүүл ингээл багшралтаад хонох нь дээ.. Ой, миний саад чи таа. Дээшээ чи гараа үзчих цогтой. За би ингэ. Тийм бус амралтын газар нэг иймэрхүү. Тэгээд ийм байшингууд манай болохоор энэ хоёр давхар. Сайн байна уу? Хоомтой урдаж чи цааш за дахиад гоё топ топ гэдэг гоё. Телевизээс явнаа. Яг цаа нэ. За. Энэ манай хоёр том хүүхэн. Нэг нь манай хөргөн. Эндээ. Нэг Манай давхар нэг хөргөн ууж иймэрхүү. ичиж шатаа хийчихэж байгаа. Би уугаагүй. Энэ манай хүнснүүд байна. Тэгээд хүнснүүд маань ийшээ хоёр давхарт. Үе. Тэгээд тийм гоё. Цонхоор харах үзэмж нь бас аймар гоё ш. Харин тийм ээ унтмаар байна. Одоо хоолоо хий. Ангийн багш чинь тоолж. Хоолоо хийчихэд унтъя үү? Одоо хутан уцгаа өөрсдөө олох. Үгүй тэнд цэвэрлжээ дуудана гэсэн тэр бас цэвэрлээд байгаа байхгүй юу? Чи өөрсдөө унтчих шиг тийш. Энэ хэсэг дээр бас гоё ингэ цонхон номууд юм байна. Хаана хаана. Баясгалан байна. Энэ сүлжээ байна уу? Аа. Йоо хоолоо. Бүгд ингээд аймар гоё дөрвөлөнд нэг нэг хөнжил байгаа тий. Тийм биш дээ. Өө ямар гоё. Ой, та нартай багш унтсан шүү дээ. Юу яриад байгаа? Багш хүүхдүүдээ хараад доор унтна гэсэн шүү дээ. Гэсэн. Хүүхдүүдээ манай доор унтсан дээр хаа болвол зайвар нэр хон хүүтэн унтсан дээр хотод явна гэдэг юм биш үү? Аха. Тийм ээ. Та нар яасан хүүгийн. Ер нь энэ хөвгүүд би зүгээр нэг жоохон Тэнд хүний тоглоомын талбай дээр теннисний ширээтэй, тэр гал тогоотой. Тиймэрхүү. Манай нөгөө хэд чинь тоглож байна. Энд одуул байна. Би угаасаа цайгаа цайхгүй шүү дээ. Тэгээ хэлээд шүү дээ. Оо яа. Аймар хаалгасан. Баг энэ нам хаалгалаа. Модны блок л болдог шүү дээ. Йоо, байл. Багш сууж байна. Аймар сууж. Аймар сууж байна. Дураар юм байхгүй л дээ. Тэгэхээр хоолоо хийх Одоо дээр усыг л Аа, би хичээж. Хоолныхоо бэлтгэлийг хийж байна. Дараашаа хоолндоо Тэнд тоглоом тоглоод нэг юм байж байна. Яг ингэ доош болохгүй байх юм. Энэ нүгээс нэг Яг ингэ Яа гай пүжигийн камерыг авчихсан юм бэ? Харин тийм. Нэг бичлэг хийнэ байгаа. Юу? За, багш 9 7 17. Дуусаа одоо дахиад 7-оор үздэг. 11 11. Дахиад махан бодох гэж. Шүл нилээхтэй. Тий шүл бол нилээх будаа бас давхар агшаана. Оо цэвэр. За яри. За яриа яри. Ямар хүн юм. Тэр өмчт юм чи. За наад чинь бас болох байхаа. Ширгээжтэй хөө. За тийм ээ. За ус нь бол яг болчих. Наашаа эний. Хусаараа бариад эний. За ингээ ер нь бол гурван ахлах тоглож байгаа. Гадаа зодоо цаг. Доктор таны ямар ч байна. Хөөе, будаа маань юу болж байгаа юм дотор? Болж байгаа. Нөгөө будаагаа агшаа тийм тал будаагаа. Энийг харж энэ хөгшин хүмүүс яа үү? Чи юу вэ? Йоо, хоол амар хүн юм идэх. Аргагүй штэ манай баг ээж байгаа бол юм чи. Аа. Хамгийн гоё нь манай Угаасаа тагтууртаа гүйцэх бол байхгүй. Та нар маргааш Бид нарыг одоо юу Наад дөрөв хийж хоол хэсэг давсаад үзье заяа. Окей. Давсаа амсаж байгаа юмсан дээр ах те. Гарлуугаа ич байх уу? Хүмүүд наягууд байгаа. Хаяа би ямар сэжгэ болоод болчи өмнөхөөсөө тэнэг болчихлоо штэ. Чи халуун Хоолоо дууслаа. Хоолны сэтгэл ямар байна шаа? Одоо нөгөө. Чи юм дуусгаар асууж болохгүй юу хөө? Угаасаа дуусчих шүү дээ одоо. Камеран дээр энэхийн үс амар ягаан харагдаад байгаа. Аа ингээд унтчаад Бүр амар бичлэг хийх тариад байгаа. За хоол хэрвээ. Амар гоё. Тэр амар гоё. Манай хоол. Ямар гоё царай идэх юм бэ? Манай хоёр багийн ахлагчтай. Манай хоёр багийн ахлагч. За миний хөшин суусан угаасаа болохоор. Чи угаасаа Аягаа угааж дуусч гинөө. Зайлшгүй тийш угааж. Уугаач. Би зайлах. За. Бид агаарын теннисний тэмцээн. Агчаа танаад шүү. Байж бид хэдийн тэмцээн дууссаны дараа. 1-1 шүү агшаа. Би халаалт гээгүй юм сая. За одоо эхэлье. Шүүгээрээ. Үе байж. Би тэд хоёр дахь хоолоо. Хой. Би юу? Жохоо идэв. Тэжээ барин болсон чи идэхгүй гэдээ. Баярлалаа. Хүний хамаг шившээд үлдсэн шиг Болоо доо. Би нэрээ сургууль дээрээ байгаа тэгээ байгаа шиг л байгаа даа. Болно ч яах вэ? Яах гээд байгаа юм? Наа багийн чинь жоохон эвгүй шүү. Харин тийм ч болооч. Би тэдийн хоёр дахь өглөө. Үе үе. Тэнд манай хулангийн баг хоолоо хийж байна. Би нэг ихсэн бол амж болохгүй юм. Боочихгүй юу. Тэр орой дээрээ бод. Улаан сая Баахан тоглоод Улаацсан байна. Фэйс дараад агаарын Сайхан амарцгаасан уу? Аялын сэтгэл ямар байна гэж шүдэг багж хат юм ясахгүй. Тэгээ өнөөдөр бас аймар гоё өдөр байна. Би бас өөрөө дийл биш байсан байгаа. Тулгаж авд юм би чи. Тэгэхээр гоё байлаа. За очиж шаагваа идэж хоол идээрэй. Хоол идээрэй, хоол бол. За бичлэгээ болж тэгвэл 50 ам амар болж байгаа байхгүй. Энэ хоолой гэдэг кроплж оруулна би. Ичи. Би харж үздэг гид авчиж аимшигтай. Маш аимшигтай. Тэгээ чи миний нүд бүсэлсэн байна те. Бүсэлсэн байна. Миний хоолой очтой гэдэг байхгүй. Би яаж яриад байна вэ гэж? Байгаа юм аа. Тав. Үй чи нэг бадаг дууд бол хоолойных нь гөвч тасарч өгөх юм байна. Яхаа. Аа. Мэ нэг хүн нэг юм дээр чи тэгвэл нэг нь аваа. За. Амраа би хэдий өгсөн? Хоёрыг өгсөн. Аа за. Хоёрыг өгсөн. Би өөрөө эхлээ нэг явах гэж. Аа за. Манай автобус бид хэдийг авах гээд ирчлээ. Би Би тавгаа ийш өөлөх гэж шүү дээ. Дахиад 7 хономоор байна. Тэгээ санагдаж байна уу та хэдэд? 3 Энийг өргөж байгаа. Дахиад хономоор санагдаж байна уу? Санагдаж байна. Чи ингээд бараг амьдарсандаа ч яах вэ? Тэ аймар гоё юм те. Цаг агаар ч гэсэн ингээд бид хэдийг аймар гоё байгаа. Чи ингээд удуул заяо. Бөөндөө ингээд бараг зодолдоод хэрэлдээд нэг нэг үзэн ядаа салах. Удах юм бол тий, удах юм бол угаасаа тийм. Уйдаад. Манай бойшон тэр вайн. Цэрэн цин цин цин. Автобусаа бүр харагдаад байлаа. Бас нэг иймэрхүү дүү. Чи хойшоос хурд. Би урд талд нь суумаар байна. Багш энэ сууч. Багш энэ сууч юм. Нэг суудал илүү байгаа шүү дээ. Угаасаа суудлаа Чи юм гэхэд. Чи нэг юм болоо. Багш энэ сууч. Багш. Наа стикер аваарай. Баг мандаа. Амралтын газар минь баяртай. Баяртай. Зүгээр ч юм шиг. Хоёулаа хамт. Энэ угаасаа харуулсан гэж. Одоо цайсан шүү дээ. Одоо цайсан. Хоолой л харин жоохон. Дээгүүр доогуур юм хүмүүдэж үү? Би орж ирэхгүй байна. Та огш энэ хаалганы хажууд. За хаа жоохон. Миний цүнхийг авчирсан юм уу? Авчирсан бүх юм. Би хар үдтэй юм байгаа. Авчирсан. Аа ойр юмнуудаа идчихтэй. Тэрийг хог хийчихв. Би бас хайчсан юм. Цин цин цин. 5 жилийн дараа ирнэ бүр гайхах юм байна. Баяртай. Дахиж уулзахгүй. Би гэхдээ ярьж байгаа тусаад юм биш. Яа манай ингээд замдаа зогсоод морь Хаана яасан? Хаана яасан? Уух авсан. Хай хай найзаа. Яашгүй алдсан уу? Олно гэж байсан. Үгүй юм олон. Морь унаад дууслаа. Хойно дараагүй мүү явъя. Одоо болцсон бол тэнд юугаа хийж чадах те дараагийн газар дээр. Ямар нэг юм таслаа. Очоод кафен дээр эхэлчих. Чипс авах уу? Тэг. Яг үлэн өрөн дээр бид хэд манай ану юу бодно бэ? Өнөр авах уу? Цаг агаар үнэхээр сайхан гоё өдөр байна. Одоо маргааш цас орсон ч яах вэ? Хонхны баяраар маань гоё болгоос байлгаасай. Аймар тахал гарсан хэдүүл энд хоригдосоо тий. Аа. Улаанбаатар руу хот руу оруулахгүй. Санаснаасаа бараг илүү гараад байгаа юм шиг үү. Гэтэ хэдүүлээ ингэ зөв. За миний хүн жоохон тэнэг тэнэг сууч. За суугаарай. Хэлээрэй хэлээрэй. Йой, задраарай. Задраарай гэ өөрөө суугаад байдаг. Задраач. Хөөе. Тэр цаалаа. Энэ мандарин гарах уу? Чи барвар байлгүй лээ. 내가 선하라. Гараж биш. Нуугаа яах вэ? Тийм ээ. За, үнсээ хагаад. Бокс наашаа. Одоо биш. Бокс. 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 А ингэж шийдэл авах байхгүй. Ингэж шийдэл авах байхгүй юу? Богдо боо. Богдо боо. Задраа тэр багшаа. Ямар шийдэл авсан. Яа, мэдээгүй бай. Задраад шүү. Газрын хүн хаагарч дуусаа. Яа, бай. Бай шүү. Ваа, миний нэг удаа. Багшаа. Сука, сука, сука. Гурван сука. Сука, три сука. Яг Явах уу? Хаашаа явах вэ? Та хаашаа явж байгаа? Би гэр рүү арч явлаа. Гой гой гой. Аймар хүзүү саллаа. Чи. Чи. Яг амаг байна. Одгүй л гоё ярьж. Урдаас өөрийгөө бас оруулаад. Биш ээ, ингэ зүгээр ууршаа. Аа, энийг амгамаар уу. Энэ удвал харахгүй дээ шүү. Харахгүй дээ шүү. Хэзээ ч мартахгүй цогч хоносон цаашин би мартахгүй. Ажиллах цаг хугацаа хэвийнэ гэсэн сэтгэмээ. Эргэж хэзээ ч ирэхгүй гэнэт цаг үеийн их биесээ нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэн минь үргэлж байдаг болохоор хардаж явдаг юм шүү би таныг Хамтдаа жилийн алтан хэзээ байсан. Надад бас өсөж харсан найдаж чи. Хажууд минь байсан. Хоолой цагаад Юу тань? Хоолой цагаад. Баянчанд минь өнгөрөө явж байна. Тэгээд орой автобустайгаа офицер хүртэл явна гэсэн тэндээс зогсоод авах боломж байна уу? Одоо л Баянчанд минь өнгөрөөл явж байна. Надад зогсоод аваад. Утсаар автобустай холбож дуу тавьсан байна гэж би яриад авсан. Амаа үгүй юм одоо яг гэсээр байгаа тасалчих юм. Амаа юм гэж авсан. За за. За, аялал дууслаа. Ва. Аялал дууслаа. Ямар байна одоо? Яа.